За сайн байцгаана уу? Сайн. За сууцгаа. За бүгдээрээ өнөөдрийн хичээлийг эхэлцгээе. За хичээл эхлэхээс өмнө хичээлээ эхэлж багш нэг богинохон туршилт үзүүлье. За туршилтаа та бүхэн анхааралтай сайн үзээрэй. За эндээс туршилт 2 эхэлж байна тийм ээ. За туршилт нэгд бол ясыг давсны өвчлийн уусмал тэгээд нэг хонуулсны дараа бол яс бол нэлээ уян харамхай болж байгаа тийм ээ. За яс юунаас болоод зөөлрч нуурч байна вэ? За хэн хариулах вэ? За чөлөөтэй өөрсдөө хариултыг хэлж байна. За яс юунаас болоод зөөлрөө? За кальци алдагдсан юм уу? За кальци алдагдсан байна тийм ээ. За тэгэхээр яс бол давсны өвчлөлтөд уусны улмаас бол эрдэс үлс нь уусаад за шин бодис нь үлдсэн байгаа. Кальц гэдэг бол эрдэс үлсэд ордог тийм элемент байгаа. За тэгэхээр хоёр дахь туршилт бол ясыг нунтаглаж шатаасан тийм үү? За үлдсэн үнсэнд нь бол ямар бодис үлдсэн бол за хэн өөрийнхөө саналыг хэлэх вэ? Шин бодис нь үлдсэн. Ясны шин бодис бол харамсалтай нь бол шатсан байна. Харин эрдэс үлс нь бол үлдсэн байна. За тэгэхээр энэ туршилтаар бол юу үзүүлэх гэж байна вэ гэхээр хүний яс бол шин болон эрдэс гэсэн хоёр төрлийн бодис бол агуулдаг байх нь тийм ээ. За тэгэхээр хүүхэд залуу хүн хөгшин хүний ясны найрлагыг та бүхэн одоо юу гэж бодож байна? За энэ талаар саналаа хэлэх хүн байна уу? Хүүхэд, залуу хүн, хөгшин хүний ясны найрлага ямар байх вэ? Ясны найрлага ямар байх? За энэ дээр хэн саналаа хэлэх? За ундрмаа. Хүүхдээ болохоор эрдэс шин бодисоос илүү хөгшин шин бодис за сайн байна. За тэгэхээр бага насны хүүхдийн бол ясны шин бодис болон эрдэс үлсээс илүү их хэмжээтэй байдаг. За тийм учраас яс нь бол илүү их уян хатан чанар сайтай. За энэ чанарыг нь ашиглаад бол яадаг ах нь гэхээр уран нуграач хүүхдийг бол бага наснаас нь эхэлж бэлддэг. За тэгвэл залуу хүний хувьд бол шин бодис бол эрдэс үлсээс аль нь бол илүү их хэмжээтэй байна. Шин бол эрдэс үлс. За тэгэхээр зэрэг залуу хүний яс бол их бат бөх, уян хатан ийм байдаг. За хөгшин хүнийх бол
шин бодис, эрдэс бодис хоёр нь аль аль нь багасчдаг. Тэр тусмаа эрдэс бодис илүү их бага байдаг. Тэгэхээр зэрэг хөгшин хүний яс илүү хэврэг, амархан ухардаг. За ийм онцлогтой болчдөг байх. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр бүгдээрээ одоо ямар сэдвийн хүрээнд хичээл үзэх гэж байгаа та бодож байна? Ямар хичээл үзэх гэж байгаа? За ясны талаар тийм ээ. За өнөөдрийн хичээлийн сэдв бол яс ах. За зоригтой чанга дуугаар хариулаарай хүмүүстээ заяа. Ерөөсөө яаж болохгүй. За тэгэхээр яс гэсэн сэдвийн хүрээнд бид бол энэ хичээлийг судалснараа бол за хүний арга ясыг нэрлэж заах ийм чадвартай болно. За сууны ачааллыг, шууны ачааллыг, ясны ачааллыг тооцох. За арга ясны хөдөлгөөнийг харуулсан дасгал зохиох гэсэн чадваруудыг бол өдрөө эзэмсэн байна. За тэгэхээр одоо та бүхний өмнө бол дасгал юу ажлын хуудас бол өгсөн байгаа. За ажлын хуудаснаас 1-р даалгаврыг бүгдээрээ ажиллана. За заавартайгаа сайн танилцаарай. За даалгавар 1. За даалгавар 1-ийг хийх хугацаа бол багаараа хийх хугацаа нь 4 минут байгаа. За бүгдээрээ багаараа эхлээд даалгавар 1-ийг хийж үзтгэнэ. За юу нь болохоор энэ кабинетанд нөгөө яснуудыг хийцэн байгаа шүү. За тэрийг гаргаад юм байна. За наад дотор ч нөгөө заавруудаа өөрсдөө дор уншиж чинь тийм ээ. За танах кабинет олсон уу? Олцсон байна тийм үү? За багш нь үзэгнүүдийн саунд хийх хэрэгтэй байгаа та хэдий. Үзэгнүүдийн саунд хийчих. За өөрөөсөө үзэх. За өөрөөсөө үзгийг саунд хийчих энэ саунд. За өөрөөсөө үзгийг. За та өөрөөсөө үзгийг энэ саунд хийчих. Энд тавьчих саваа энд тавьчих. Үзгээ дотор нь хийчих. За үзгээ саундаа хийсэн үү? Тэр шоу маних үзэг өөрөөсөө үзгийг хийчих. За. Эхлээд танаа гарах нь шүү дээ. Хамгийн эхлээд гарснаа гэсэн үг шүү. Тэгэхээр үзэг сугуулсан хөлт нь гарснаа шүү дээ. Тэр юунуудаа яагаад эндээс авсан юм? Тэр чинь яатсан шүү дээ. Тэр чинь авч хэрэглэх гэдэг. За. За дараа нь танаа гарах шүү дээ. Бидний вагийг гарснаас дараа танаа ваг. За танах 3-т гарч нааш за эхлээд тэр 4-р өгдөг 3-тыг танах. Танах хамгийн сүүлд гарч нааш за. Хамгийн сүүлд гарч нэг байрлуулна за. Дэс үзгийн суулаад тэний үзгийг авсан. Тэр нь агарч нааш шүү. Үзэг суулсан гарч нааш за. Тэгэхээр эндээс үзэг суулсан гараад наах нь шүү дээ. Би үзгийн суулж. За
За хугацаа болж байгаа хүмүүстээ. За эхлээд бол их биений баг гарч наах хэрэгтэй байгаа. Багш нь за савнаас үзэг санамсруу байдлаар авна. За тэр үзэгний эзэн бол гарч. За тэр самбарт бол өөрийнхөө хойрж авсан ясыг байрлуулна. За яа. За дөрөвдүгээр багаас их биений баг. За энэ багаас эхлээд гарыг. За энэ хэний үзэг. За ингэтэй гарч. За ясаа байрлуулна. За энийг бас цог авч яваад гарч. Тэ наатах авч, тэрийг авч. За гэж байрлуулж. За байрлуулсныхаа дараа ясаа нэрлэх байгаа тийм ээ. За багш нь энийг барьж. За. За дахиад нэг хүүхд гараад тусалж болно энийг аваад бариад тий. За чид нарт. За байрлуулаад дуслаа тийм ээ. За нэрлээрэй гэдэг. За энэ чанга. хүзүүний 7 нуглан тэгээд доошоо болохоор нурууны нуглан байгаа. За тэгээд дараагийн нь болохоор энэ хоёр хавирга. Тэгээд энэ үрч. За баярлалаа. За тэгэхээр дараагийн баг энэ ширэн дээр. Дараагийн баг танах байгаа тийм ээ. За багш нэг үзэг сууглая. За энэ үзэг. За баян жаргал гарах нэ. За баян жаргал гараад. Натагч. За. За байрлуулаад дуслаа. За нэрлээрэй яасан. Энэ дух тэгээ хацрын яс. За. Тэгээд ирүүн доод. За баярлалаа. За өөр дутуу нэрлэг үүс багийн гишүүд нэмж хэлэх яасан. Хамарны яс. За дараагийн баг. За эдний багийн багш нь. За энэ хэний үзгөө. За хэн бэлээ? Маралмаа. За маралмаагийн. За нэг нь гараад тусалж. За энэ баг бол дээд мөчтийн яс гэсэн энэ баг байгаа. За дээд мөчтийн яст ямар байснууд багттай юм бэ тийм ээ? Бүгдээрээ сонирхъя.
За ямар ч нэг талын нь бол байрлуулсан байна тийм ээ. За нэрлээрэй. За дэд түнснээс болохоор нийгэм. За. Нар. За. Тэгээд энэ болохоор Монголог энэ шоу тэгээ саруу. За баярлалаа. За тэгэхээр дээд мөчтийн яст бол ийм эдгээр яснууд бол орд юм байна тийм ээ. За хамгийн сүүлчийн баг. За доод мөчтийн яс гэсэн энэ баг байгаа. За доод мөчтийн яст юу ордгийг одоо багш нь хэн гарч наах талаа. За энэ хэн бэ? За энэ энийг хий. За эсүүдээ гэх юм. За энэ багийн сурагч эсүүдээ гарч байрлуулна. Цагаараа гараад тусалж. За. За түүнд бол багийн гишүүн Жамин бол тусалж байна. За нэрлээ доод мөчтийн яст юу ордог вэ? Арцсан яс сүүж дунд чүмэг шилбэт гэдэг давхар гэсэн зүйлс үүдэг маа. За баярлалаа. Тэгэхээр доод мөчтийн яст бол сая эсүүдийн нэрлсэн яснууд бол орж байна тийм үү? За тэгэхээр багууд одоо хэрхэн одоо зөв гүйцэтгсэн ясаа хэрхэн зөв нэрлсэн, зөв байрлуулсан гэдгийг бол одоо бүгдээр за дүгнэж хэлэлцгээе. За тэгэхээр хамгийн эхлээд бол за дээд толгойн хэсгийн яс. За духны яс, хамрын яс. За хацар доод дэрүү, дээд дэрүү гэсэн яснууд орд юм байна тийм ээ. За энд бол эдний баг бол хэдийн зөв хэлээ. За багш нь оногийн тавь. За 3 ясыг бол зөв хэлсэн. Хэдгээр баг үлээ? Багийн тоогоороо 3 дугаар баг. За энд 3 оноо багш нь тавь. За дараагийн баг бол хүзүүний 7 ноголон өвчүүгээ хэлсэн, 12 хавиргаа хэлсэн, нурууны ноголгуудыг хэлсэн, бүрэн хэлсэн тийм ээ. За тэгэхээр энэ тоогоор бол хэдгээр баг үлээ? 4-р баг тийм үү? За энд 4 оноо багш нүгий. За дараагийнх нь за сарууга хэлсэн, шууга хэлсэн, бугалаг, эгэм дал гэж хэлсэн тийм ээ. За тэгэхээр энэ дээр бүх оноо 4 оноог нэг хэдгээр үлээ? 1-р баг. За 4 оноо. За тэгэхээр доод мөчтийн яст бол сүүж, дунд чүмэг, шилб, тавхай гэсэн. За эдгээрийг бол нээрлсэн тийм үү? За тэгэхээр энэ 2 дугаарыг бол бас 4 оноо. За ингээ энэ эсгийн даалгавар ингээд дууслаа. За дараагийн даалгавартаа бүгдээрээ орцгоё. За бүгдээрээ дараагийн даалгавартаа зааврын уншина. За багаараа дасгал зохиох байгаа. Хугацаа 2 минут. За 2 минутанд багаараа ярилцж байгаа дасгал зохионо. За одоо энэ удаагийн хүүхдийг багш нь яаж сонгох вэ гэхээр за бүгдээ нааш анхаарай. Энэ удаагийн хүүхдийг багш нь энэ саунд дотор хийсэн палмастрын өнгөөр сонгоо нэг өнгө авчаараа бүгдээрээ заа. Өөрөөсөө эзэмшээд авчих. За тэгээ буцаагаа ичих заа. Буцаагаа тийч өөрөөсөө тогтоогоо буцаагаа ичих. За тэгээ таамс хоорондоо ярилцаа дасгалаа зохиоё.
За одоо танаагаас эхэллээ шүү. За 2 минут болсны дараа. За танаах 2 дугаар учраас танаагаас дараа нь явна. За эдний баг явсны дараа танаах. За танаах эхний 2 баг орс 3 дугаар учраас 3-т гарна. За. За танаа баг хамгийн сүүлд га. Энэ за эхлээд 1 дугаар багаас явна. За танаа баг аль багийг үнэлэх вүлээ? Заавар дээр 2 дугаар багийг үнэлсэн тийм үү? 2 дугаар багийг үнэлсэн шүү дээ. Энэ 3 дугаар баг хийхээр эдний баг хийхээр эдний баг эдний баг үнэлсэн тийм үү? Тэгэхээр танаах болохоор эднийг хийхээр эднийг эднийг үнэлэх юм шүү дээ тийм үү? За хугацаа болсон байна хөлтөдөө. За бүгдээрээ нааш анхаараарай. За одоо 1-р угаас эхэлж дасгал хийн. За 1-р угийн дасгалыг 2-р угийнх нь нэрлэн тийм үү? Одоо аль ясны хөдөлгөөн бэ гэдгийг нэрлэн. За 3-р уг бол үнэлэн эдний хэлснийг 2-р угийн хэлснийг 3-р уг үнэлэн тийм үү? Зөв ясны хөдөлгөөн хийж яхад нь зөв ясны нэрлэж үү гэдгийг танаа хоёрыг үнэлнэ гэсэн үг. За хоёрыг хийж яхад 3-р танаах нэрлэн танаах 3-ыг үнэлнэ. За зарчмаа ойлгосон уу бүгдээрээ? За эхлээд 1-р угийн. За нэг гишүүн гарна. Аль гишүүн гарахыг би. За энэ савн дотор байгаа фломастераар сонгоё. За энэ аль хэний за дахиад дуусчлаа. Өнөөдөр. За тэгэхээр энэ хөдөлгөөнийг 8 тоод хөдөлгөөн байгаа. За дасгалаа хийж эхэлнэ. Манай болохоор дээр бичиж өгсөн. За танааг нэрлэнэ. Хэлээрээ яасан. За ямар яасан. За сарууны шууны За баярлалаа. За тэгэхээр танаа баг одоо гарч дасгалаа юм тийм ээ. За та хэд дотроо үнэлсэн байгаа үстэй. Дараа нь би асуухаар зэрэг үнэлгээг нь хэлнэ тийм ээ. За дараа нь. За танах юм би сонгоно тийм ээ. За энийг сонгоч. Энэ хэнийг өв? За мөнгөцөө. Гарч дасгалаа. Энэ танах нэрлэн тийм үү? Танах үнэлэн тийм ээ. За 3 дугаар угийн үнэлгээ гэхээр танах хэлэх нь шүү. За яа. За. Манай болохоор даалгаврыг харсан. За. Чи жоонаш энд гарч ирээ. За. Тэн зогсчих. За энэ зогсчих. За тэгчих. Зүгээр зоригтой. За. За баярлалаа. За тэгэхээр танах нэрлээрээ аль ясны дасгал хийв сая. Шагааны өвдөгний сүүжний. За шагаа өвдөг сүүжний. Өвдөг гэж яас байдаг болоо? За. За танах сонссноо сая. Сонсч хэлээд байгааг сонссноо. За дахиад нэг чанга хэлдэг дөө. сүүж тэгээд За. тойрны спорт юм. За ингээд эдний баг ямар ч ясаар нэрлэлээ тийм ээ. За танаа баг одоо гарч дасгалаа хийх байгаа. За би хэн гарч ирэхин сонгоё. За энэ улаан. За оргил гарна. За танах чи аль ясны толгой яс тийм ээ. За оргил гарч дасгалаа хий. За эндээ зогсож байгаа л чи. За. За. Зүгээр чи өөрөө дасгалаа. Тэгээд тэр өөртөө нэрлэх юм. Би ч харж байгаа. За зүгээр л хийчих. За.
За дасгалаа хийж ямар ч үзүүлдэ тийм ээ. За ямар ясны дасгал хийсэн бэ? Дох. Хамар. Дээд доод ирүү. Өөрөө. За хэл. За танах сонссноо сая. За танах одоо гарч дасгалаа юм тийм үү? За энэ хэмлээ. За ингэтээ өнөөдөр сонгогдчихлаа. За энэ зогсчих ингэтээ. За тэгж энэ харж хэлнэ тийм үү дараа нь та хэд үнэлэн тийм ээ. За дасгалаа. Тэр тоолоод хэлчих. Тэр ясаа хэлэхгүй шүү гэж. За дараа болцноо. За баярлалаа. За тэгэхээр танах одоо аль ясны саяын дасгалд оролцоо. Хүчний дасгал зурны. За. Тэгээд тэр хоёр. За тэгэхээр бүгдээрээ энэ даалгаврыг хийж дууслаа тийм ээ. За одоо энэ даалгаврыг үнэлье. За нэгдүгээр огийг бол аль баг үнэлсэн бэлээ? За 4 аль баг үнэлж байгаа вэ? За танах үнэлж байгаа. За 4 оноо. За 2 дугаар og. 2 дугаар огийн хэдлээ? 3 оноо юм аа. За 3 дугаар огийн оноо. Хэд вэ? 3 дугаар огийн оноо. 4 оноо. За 4 дугаар огийн оноо. 4 дугаар огийн оноо хэд вэ? За 3 оноо. За тэгэхээр ямар ч гэсэн энэ даалгаврыг бол бүгдээрээ ямар ч үнэлжлээ тийм ээ. За одоо дараагийнхаа даалгаварт орцгоё. За дараагийн даалгавар болохоор за юун дээр бол юуг нөхцөн байгаа тийм үү? Зааврыг нөхцөн байгаа. За энэ бодлогыг бүгдээрээ бодох хэрэгтэй байгаа. За хугацаа бол бодох хугацаа бол 3 минут. За тэгээд энд бичгийн цаасан дээр бодолтоо хийгээд Балмастраараа сайхан бодолтоо хийгээд бодоодог. За цаасан дээр хэвлсэн зурагч нь сайн харагдахгүй бол энэ дээр бас зургийг сайн үзүүлсэн байгаа шүү дээ. За энэ слайд дээрээс зургаа сайн хараарай. Слайдын дээрээс тэр хүчнүүдийн тэн дээр бас зурж үзүүлсэн баг шүү. Тэрийг сайн хараарай. За. Слайдын дээрээс харагдаж байна эндээс. Энэ сайн байна уу? За зураг нь харагдаж байна. нийт хүч нийт гарах хүчний 160 тонн гэж байна. Тийм үү? За дасгалаа. За одоо танаа хэсгэлж яваа шүү дээ. Танахаас эхлээд за энэ 2 дугаар огийн дараа танах шүү дээ. 2 дугаар. За танах 3 дахь гарч ирэн заяа 2 3 2 хийснээр дараа 3 дугаарт гарч. Яаж шууны жингийн төв шүү дээ. Төсөрг шүү дээ. Пивот бүрээд төв шүү дээ.
За ингээ хугацаа болж байна хүүхдүүдээ. За бодолтоо дуусгаарай бүгдээрээ. За бодолтыг бүгдээрээ зэрэг дуусгана. За тэгээд 1-р огийн хийсэн бодолтыг 2-р ог авна, 2-ыг 3-р ог авна. Тэгээд дараа нь бол энэ дээр слайднаас хараад засах юм байгаа шүү. За юу. Танайх бол яг 1-р огийн бодолтыг засах нь шүү дээ. Авч. Ингээ тойруулаад засчих юм шүү. Та тэгэхээр бүгдээрээ зэрэг дуусгах хэрэгтэй байгаа. За дуусгая. За бүгдээрээ дуусгаад. За танах бодолтой болохоор тийш нөгөн. За бүгдээрээ дуусгая. За 1-р огийн бодолт нь аль вэ? За. За надагч. За наашигч. За 1-р огийн бодолтыг 2-р ог авч засан тийм үү? За танахыг болохоор за ийш нь авч засан. Аль нь? Энэ зөв. За энэ зөв юм гэж байна. За эдний бодолтыг бол ийш нь авна. За энэ ийш. За энэ дээр болохоор танаас 4-р ог гэдэг энд нь тавьчих 4-р ог. За наадхыгаа дээдэлтэй 3-р ог гэж тавьчих. Одоо яг за энэ бол 2-р ог гэж тавина. Энэ дээр 2-р ог. За танай наадах дээр 1-р ог гэж тавьчаарай. За бүгдээрээ энэ зөв бодолтыг харъя. За энэ нь бол ингэсэн байсан. За энэ шуугаар өргөж ачааг өргөж байгаа. За энэ дээр бол тулгуурын цэгийг тохоо гэж хэлдэг тийм үү? Биднээс энэ юуг бол энэ дээр авч өгнө. За тэгээд энэ доошогоо бол шууны жин, энэ ачаа хоёрын жин дээшээ булчингийн өргөж байгаа хүч. За ингэж үйлчлэнэ. За тэгэхээр эхлээд энэ моментийн дүрмээ бичсэн байна уу? За энэ дээр 1 оноо өгнө. За бүгдээрээ энэ засаарай. За дараа нь болохоор за даалчин тэр тоог орлуулж тавиад за хувьсгчийг нэг талд нь ялгсан бол дахиад 1 оноо өгнө. За тоон утгыг зөв гаргасан бол за 1 оноо. Ингээд 3 оноо. За 1-р ог хэдэн оноо байна? За гэж хэлдэгээрэй. 1-р огийг аль ог хаана авсан баа вэ? За 1 оноо. 2-р ог 1 оноо, 3 1 оноо, 4 2 оноо. За ингээ бүгдээрээ энэ даалгаврыг бол дөгөнчлээ тийм ээ. За цаашаа дараагийнхаа даалгаварт бүгдээрээ оръё. За юун дээр заавар байгаа. Заавраа уншаад. За 2 минутын хугацаанд та бүхэн за туршилтын төлөвлөгөө бичих хэрэгтэй байгаа. За гэж багаараа ярилцж байгаа туршилтын төлөвлөгөө бичээрэй. За туршилтын төлөвлөгөөг энэ дээр тийм үү? Сайхан бичиж. Бага дээр нь тавиарай. Багийнхаа дугаарыг. Адилхан ачаалал шүү дээ суулж байгаа. Жингийн нэг шижүүлээд ажиллаж байгаа. За одоо 3-р даалгавар, 4-р даалгаврыг хийгээд гол нь гэж ямар хэмжигдэхүүнийг хэмжих үү? Ямар багж хэрэгтэй. Тэрийг л таамс бичих хэрэгтэй байхгүй юу? Гол нь бол ийм байгаа хөвгтүүдээ. Ямар хэмжигдэхүүн хэмжих гэж байгаа. Ямар багж хэрэгтэй гэдэг гол нь бичих хэрэгтэй заа. Тэр ачааллыг тооцохын тулд тийм үү? За ачааллыг тооцохын тулд ямар физик хэмжигдэхүүн хэрэгтэй вэ? Хэмжих юм бэ тийм үү? Тэрийг хэмжихэд ямар багж хэрэгтэй вэ?
Хой бодож байгаа юм байгаас тийм. За асуулт ер нь ойлгосноо. За гол нь бол ямар физик хэмжигдэх хэмжих юм тийм ээ. Энийг ачаалал тооцоход тэрэнд ямар багаж хэрэгтэй гэдгийг л гол нь тосгож өгөх ёстой шүү. За. За бүгдээрээ болж байна. За одоо сая өмнөх даалгаврыг үүсгэсэн шиг за бас ингэ тойроод бие бинийгээ засах юм шүү. За одоо бүгдээрээ дуусгараа ирнэ. За түрүүн бол нар зөв тойрсон. Одоо нар буруу тойруулъя. За энэ багийг танх дээр багийнхаа дугаарыг тавь. За тэдгээрээ үлээ. 2 дугаар. За. За бүгдээрээ багийнхаа дугаарыг тавиараа бүгдээрээ. За 2 дугаарыг танаахсан. За танаахыг болохоор за багийнхаа дугаарыг тавьчих. 1. За болсон. За 1 дугаарыг эднийх. За 1 дугаарыг танаах үнэлнэ. Танаах болохоор энийг үнэлээд за эднийхийг ишгч. За бүгдээрээ нааша одоо слайд руугаа хараад за энэ 100 хариултыг яагаад авсан багуудыг үнэлнэ. За хариулт бол ийм байсан. За харагч гин бүгдээрээ. За багш нь уншаад төлөвлөгөөнд бол ямар санаанууд байх ёстой вэ? За нэгдүгээрт ачаалал нь даралт гэдэг хэмжигдэхүүнээр илэрнэ гэсэн тийм санаа байна уу? За тэгвэл даралт гэсэн санаад ойл 1 оноо. За дараа нь даралтыг тооцохын тулд биеийн жинг хэмжнэ эсвэл массыг хэмжнэ гэсэн санаа байвал 1 оноо. За ашиглах багж нь электрон жинлүүр жинлүүр гэж бичсэн байвал 1 оноо шүү. За энэ бол ингээ бүхэлдээ 1 оноо. За дараа нь хөлийн уулны талбайг тооцоолноо. Талбайг тооцохдоо шувам гэсэн багж ашиглана гэсэн бол 1 оноо. За ингээд өгөх хэрэгтэй байгаа. За шувмын бичээгөө бол оноо нь энэ 1 оноог юу яагаад өгчий? Хагаслаад 0.5 гэдэг. Гол нь бол хэмжигдэхүүн тэгээд багаж гэж байгаа. 1 2. За 1-р өг. 1-р баг 2. 2 оноо. За 2-р өг. 3. 2-р өг 3 оноо. За 3-р өг 2 оноо. 4-р өг 2.5. За ингээ бүгдээрээ үнэлчлээ тийм үү? За тэгэхээр одоо бүгдээрээ богинохын дасгалууд ажиллая. За A B C D гэсэн картууд байгаа. Хүүхэд болгонд байна уу? Авсан байгаа тийм үү? За хүүхэд болгонд A B C D карт чинь байж байгаа. За бүгдээрээ карт авцсан уу? За богинохон шууд хариултаа өргөн шүү заяа. За асуулт эхний асуулт гарцсан байна. Хариултаа өргөөрэй. Уншиж чадж байна уу? За яах вэ бүгдээрээ? За одоо уншиж байна. Хүүхэд анх төрөхдөө 300 г орчим 300 орчим ястай төрдгөө. За гэтэл том хүний яс 250 орчим байдаг. Яагаад яс сөөрсөн бэ? Зарим яснууд богиносдог. Б. Зарим жижиг яснууд уусдаг. C. Зарим яснууд уртасдаг. D. Зарим жижиг яснууд нийлдэг. За зөв хариулт өргөөрэй бүгдээрээ. За бүгдээрээ зөв хариулт өргөсөн байна. Зөв хариулт дээ. За бүгдээрээ зөв хариулсан байна энэ асуултанд. За дараачих нь. Хүний биеийн ясыг зөв ангилсан дарааллыг сонгоно уу? За толгой гарны яс их бие доод мөчид. За Б. Толгой их бие дээд мөчид доод мөчид. За С. Толгой гарны яс их бие хөлийн яс. За Д. Толгой дээд мөчид чэжний яс доод мөчид. За бүгд хариултаа өргөцсөн үү? За өргөлөө. За зөв хариулт бол B байна. За бүгдээрээ зөв хариулсан байна. За ингээд бүгдээрээ бол өмнө хичээлийн эхэнд одоо ярьжсэн зорилтуудыг бол бүгдээрээ биелүүллээ тийм ээ. За энэ самбар дээрээс дүгнж хэлэхэд бол за нэгдүгээр хүний арга ясыг нэрлэх гэдэг энэ зорилт нийт 16 оноо авахаас нийт 20 оноо авахаас
нийт 16 он авахаас 15 он авсан байна. За энэ дээр болохоор арга ясны хөдөлгөөнийг харуулсан дасгал зохиох гэдэг дээр нийт 16 он авах ёстойгоос 14-ийг авсан байна. За шууны ясны ачааллыг тооцох. За энэ нийт 9 он авах ёстой лөө. Тийм ээ? За 9 оноос 5-ыг авсан байна. За энэ дээр болохоор хөлийн тавхан дээр ирэх ачааллыг тооцох. Энэ бодлого 12 оноо авах ёстойгоос 5, 9, 8 ингээ 10.5 он авсан байна. Тийм 12 оноос 10.5 он авчих. За ингээ өнөөдрийн хичээл бол бүгдээрээ ингээ зорилготой биелүүлсэн сайхан хичээл боллоо. За та бүхэн хичээлд бас амжилттай сайхан оролцсонд баярлалаа. Ингээ хичээлээ дуусгая бүгд.